За, сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдрийн бичлэгээ тавтай бол би баг бичлэг айгу 2 3 сая л болж байна л да. Тэгэхээр энэ бол юун дээр л бол бичлэгээ оруулаад нээс. Одоо юу тоглож байгааг угаасаа мэдэх бол мэдж байгаа болохоор нэг хэлэх шаардлагагүй байгаа гэж бодож байгаа ч мэдэхгүй хүмүүс хандж хэлэхэд Minecraft. Би баг Minecraft тоглоогүй нэг жил болж байна. Тэгээд ямар юм мартсан байна. Энэ яг гацаад энэ шүлэг болж юм байдаг лүү. Йоо. Хүний хэвж болт юм аа. Хүү Minecraft мартчихсан. Хэцүү юм байна л та. Гэтэ бол тийм юм мартаагүй. Хоёр жол хийдэг. Ийм сонин байдаг лүү. Тэгээ арай болохоор зомби момби дайрдаг те. Тийм болохоор ингээ арай одоо би гээ барихгүй болохгүй. Тэгээд ч Minecraft бол нөгөө хөгжиж явдаг нэг ингээ олон тоглоомуудынхаа адилхан. Ямар хэцүү юм бэ энэ Minecraft чинь. Өмнө юм байгаагүй штэ. Юу вэ? Яах юм бэ одоо? Яаж хийх юм бэ тэр чинь? Уг масаж. Юу вэ? Шүүхөө. Ингэх юм уу? Оо, алим. Идэх юм байхгүй болчихвол алим хайд байж. Өө, шавх боллоо. Угаасаа ингээ анхнаасаа шавх гэж лээ байдаг л та тий. Уул муулан дээр зомби төрдөггүй үсттэй. Тэгэхээр бас жоо хам хаалмаар байна. Оо, яадаг лээ залуусаа? Ингэж хийдэг лүү? Оо, би мартчихжээ. Одоо яадаг лээ? Өө, энэ би юу юм нөгөө ингээд юм бүтээгээд идэх чинь юуг яаж идэг вүлээ? Өө, тэр яаж идэг? Юм. Өнөг ингэж идэг шүү дээ. Оо, тэгвэл дахиад хийчих л та. Би яаж мэдтiin? Олон жил тоглоогүй юм уу? Аа? Үгүй, нэг анх удаа тоглож юм шиг намайг омжлоод. Оо, би бүтчихэн юм гэж юм шиг. Юу лаа? Тэгээ нэг л бол хэрэгтэй. Савх бол их хэрэгтэй гэд бүгдийг яаж би ямар шуналтай харна шиг. Чи тэг ямар ч хамгийн чухал нь бол байх оромж олох хэрэгтэй. Оромжлох оролдохгүй л та. Юу оролдохгүй, олдохгүй л дээ. Энийг гоо ингэж хастаа ингэж гоо байрлуулаач юу ч мэдэхгүй нэш. Юу атахад байгаа юм уу? Хэн мэдтээ? Талаас миний уш жоохон гацаад байгаа юм болов уу эсвэл би юм одоо мартаад байна уу? За, би хаана төчөө? Би ямар хийсэн газар төсчөө? Тэглээж байгаа би. Яа! Ачгүй маа би. Apple ч шиг. Энэ бол энэ нэг Minecraft Монгол болгочихмоор байна. Юм авч гартай гэсэн чинь. Юу нэг энэ аймаар хэцүү байна. Би Minecraft мартаад ирнэ эсвэл миний утас гацаад байна уу? Тэгээ навгаар тогтоод яваад юм бол. Энэ агууд гээ бичдэг юм уу? За, чинь бол доох мойл юм манчлах гэжлээ. Яваад юм болсон юм шүү. Minecraft-ыг нэг Аа, тийм. 10-аас 20 шавал хийнэ. Тэгэхээр чинь баг нэг шавлах юм шүү дээ. Нэг хоног нэг бичлэг хийе гэж бодоод байгаа юм. Ийш явах уу? Өө, дахиад юм хөөрхөн байдаг ч лүү. Дээшээ буухдаа одоо боломжтой байхгүй. Аа, ингээ мундаг аа. Яа, би хааш явдаг ийшээ явна шүү дээ. Буцаад ингээ доошоо буугаад буцаад гай утчих. Юу вэ? Би майнг март би яаж гарах юм бэ энд ч дээ. Хүү юу. Тэ жинштэй юм болчихлоо. Тэгээд ингээд одоо За, угаасаа би майнг мартчих юм байна. Миний оч гацаагүй юм байна. Жоохон гацаал нэ л та. Гэтэ энэ би майнг дээр мартчих юм биш. Ойлгомор балаа байгаа. Одоо ингэж байгаад айл болно л та. Ёо. Тэгээ айл болгонд аймаар хэцүү. Мобод ч аймаар аймаар хэцүү байдаг шүү дээ. Тэгээд ийш чиг одоо байхan өмдөл хамгийн гол нь байхan өмд гэсэн чинь ингээд одоо тал гаж нь туршиж байгаа байхгүй юу? За, тийм болохоор нэг байх гажаа бүр 5-аас 10 минутын дараа уулзъя та. За, би нэг. Нэг цаг 70 77 минут гэдэг 30 минут тоглосон гэж шít. Маш сайн хөгжиж чадлаа. Хуучин муучин арай гэж бүрэн авлаа уух юм авч. Тийм ч юм хийгээд яах вэ? Баахан ийш мишэнд яваал тэгээд одоо ингээд ийш бол хийж болохгүй. Тэгэхээр чонк хийхдээ ийш аим хийхтэй наа. Яг энэ дээр байя да. Баахан л юм. За одоо энэ бол гэр байх юмаа л хийхтэй. Тэрхтээ юмаа л зэн шилэн мэлэн мод ийгүй яг уу. Пекан гэж яг авчи. Алим яг уу. Зуршиж идэд ах үеих юм та. За энд хээг олон гэж бодож байна. За хэдүүлээ байсан баярцгаая. Хэн мэн хэн малтай хоол ундих болгон дээ. Өнөөдөр шахан боодог гэж идэх үү? Боодог гэж бол хорхог. Хуу, наа чи тосгонтой юм шүү дээ. Яг тосгон руу очиж л. Тэр одоо хэдэн минут ингэж байж юм болоо? Би том гэж барьж чадах болов уу? Өмнө л нэг аймар гэр барьдаг ус танд санагдахгүй л ах л та. И надад шүүх байгаа юм уу? Яг юм байна. Яаж хүрч л хийгээгүй юм байна. Хүрч мартчих юм шиг байна. Хүн надад зөндөө хүрч байсан ч тэндийг хуцандаа ашиглаж юм аа. Хутлаа даа нэг хийж өгнө болох л биш шүү дээ. Яа, энэ минь юу вэ? Үгүй ингээ байж байх болох ингээд идэх байхгүй юу? Хогч. Одоо ингэх ш. Жоохон жижигхэн л гэх юм уу? За зин угаасаа болох байхаа. Яа тутай. Математик их хэцүү юм аа. Математик нэ. Майнкрафт. Математик математик чөлөөт юм шүү дээ би чи. Математик хүн гоё л доо хичээл. Хичээл гоё л доо. Ийм урт ингээд юм дууссан гэж байх уу? Хөө. 1 2 ингээд яа ингэж хүртэл өвдөд байгаа юм уу хогч нь. Би ядаж чуваагүй хүмүүс ийм л байдیں۔ Тэц та. Нэг нэмэх юм уу? Оо би яах гэж унц юм бэ? Би ямар ирэхгүй юм бэ? Намын дүрээр бүгдийг барьж зогссон боломжгүй шүү дээ, тийм ээ. Тоолоо яаж явуулах юм? Хэдэн үе шаттай байх юм? Фондо Тэгээ чи нэг гурвал явъя гэж бодъё да. Журмаа оруулаад бас Баттайгаа танилцуулсан. Давхар хүлээж аваад зөвшөөрсөн. За дүү тавьчих. Санал хураалт болсон. За. Дэлхий шүрш юм шиг. Юунд яад юм? Дэлхий шүрш юм шиг зүгээр. Юм мод л хангалттай биш юм байна уу? Мод угаас эхлэх чухал юм байна. Тийм болохоор үлчийн модоо одоо энийг гэж. Фүү, алт юм байна. За бус. Лээ зүгээр. Энийг ичсэн гэж бодож байна. Чи тэгээ мен бол шийлэж чадахгүй байгаа. 3.2 төрсөн нөхцөлд намын даргаар хүлээн зөвшөөрөн үзэж байгаа учраас тоолгын даралтаар хоёр үе шатыг зүйн Тэгээд ингэ шил ун замдаа ингэ шил яах ингэ ил авсан мөрчлөө тэгээ энэ юун зарцуулах эйгүй юм шиг мартчихэж. Тусагнаас авахлаа юу шилээд би. Шил авч болдог шал та. 442 хүн оролцсон. Бага хурлын гишүүд За яах вэ? Өө манайхан шил байна уу? Ойролцоол би танад нэг ган 2 3 хончий за гэр барьтлаа би танаас хонно шүү заа юу. Найзуудаа найз биш л та анх удаа танилцж байгаа л та. За сайн уу? Энэ тосгон шинэ биш ээ. Гэр барьж юм аа. За тэгээ танад нэг гэр барьж тэд хонно шүү. Танаа нөгөө юу мөн чинь та битгий ингээд зомби хэдүүлчихээ. Би таныг хамгааламж байхгүй шүү. Аа энэ гол юм тийм чинь зүгээр үсттэй. За энэ гол юм чи байгаа мó? Э биш. Энийг алаагүй түмэн авчмаа л юм. Хүчээ их гэт. За. Ээ, энэ морийг ч авч болох уу? Жи, за уучлал. Би тэгээд нөгөө ингээ явж байхдаа элшин юунаас юу болсон? Болж гинэ ой. Унасан шалтаг онцгүй гэдэг шиг, тийм, төсөөрөх болоод. За. Тэр учраас бид нар Чи надад хайртай ээж болох юм бэ? Геймчтэй нэ хутаа хайртай болчихдог. Чи юу вэ? Жодоотойгоо болох тэгээд байгаа юм уу? Би ямаа албаж одод байна уу? Энэ мүү? Ханя ямаа нот 321 хүн мэдсэн орсон. Алдаач. Хоёрдугаар шатны санал бол. Таныг хоол болгож иднэ. Би өрсөлдөж байгаа юм байна да. Илүү имэйлээ тохъё тэгээд. Ийм ярьж байх гэж тий. Би чамаас өгөө юм туулж чадчих. Надад өөр юу олдохгүй штэ. Сайн болчих л доо. Энэ нартай энэ гоё дуулаг юм шүү. Дуулаг дуулаг. Чамайг штэ чайг чайлаг хагдуулнаа штэ нэрээ. Тийм за за хайртай гэж. За хайртай гэж. Болохгүй юу тэгээд. Усталаач би чамайг яах гэсэн адил ярь боллоо. Хатууг мэр аймар ихтэй байхгүй юу? Тэгэхээр зугаас бас хашаа маш их ихтэй. Таны нэг чиг агчиж. Май залуу минь их чөлөг олдоо. Одоо нэг л хашаа хангалттай. Надад оо идэх юм. Эхний хэдэн хоног нэг алим л идэ да. Юу алим авч хүчвлээ. Тэгээ надад бол байгаа байгаа. Аа, өөр ном байна уу? Ном гинэ. Надад зуух байхгүй юм байна тий. Зогсноо л хамаг юм авъя. Уучлаарай. Надад унхай байхгүй ш. Танайхаас юм болох тийм үү? Энэ хаалга мал гэж авлаа шүү. Хаалга хэрэгтэй. Өөрийн ихчлээ болохоос. Э юу вэ? Надад энэ байгаа штэ. Наал мал тэргүй юм л штэ. Яа яа. Би тийм үнэгүй байсмал. Тийм байхгүй шин л. Өнөөдөр танад хоног гэж хэлсэн те. Чи надад хайртай болчих л доо. Би чамаас гүйжин шүү. Тэгэхээр одоо тэр одоо ямар нэгэн маргаангүй болсон гэж мэдэж байгаа. Тэгэхээр тэр сүүлд эрдэс шинжилгээ гэдэг ч гэсэн одоо Би чамаас буухгүй. Би чамаас буухгүй. Буун гэж мөөдөөд хэрэггүй шүү. Үзэгчтэй. Үзэгчтэй эндээс шалмааг авахгүй юу? За зугаас орой боллоо боо боо боо. За за орой боллоо би айж юм. Орой болохоор ингээд шөнөөс аймар айх айж байна. Энд хоногийн. Хоо чи босооч. Наанд чинь би унтъя. Уучлаарай явъя. За би унтчлаа залуусаа. Бас авдын хэрэгтэй юм шиг байна. Энэ орой энд аваад тэгээд chest авч. Ингээд chest аваад нөгөө хэрэггүй гэж юм аа. Битгий аваад ил та над нэг тийм юм аа. Зугтаа. Creeper юм шүү дээ. Чиний дэлбэрдэг те. Я. Чи нанаа дэлбэр. Яг нанаа дэлбэр. Аа зү. Нанаа дэлбэр ячтай жаада зү алцтай юм уу? Аа. Юу ашгүй шил. Шил аймар хэрэгтэй байсан. За тэгээд манай одоо шилээл авъя да. Манай бичээл авъя дөө. Манай өнөөдөр одоо Миний одоо би одоо гээ баг хоёр бичлэг гаруй одоо гэр барих юм аа чи. Тийм одоо хоёр бичлэгэнд гэр барь гэж байх уу? Бууган гэр гэр нэг өдрийн дотор л хийж чадахгүй гэж. Яа, за уучлаарай. Оо. Аа. Аа. Яаж ийна? Хүн энд ажилтай ах чинь. Ажилтай ах чинь. Тэрнээс сурсан байхаа. Хоолунд бол.